Яг уу гэсэн хэлээ гэрлийн удаач байна. Бид нар үг хэллээ, бид нар гарч ирлээ. Оо. Гэрлэн дээр ямар гоон хүн тавьсан бэ? За, манай хамт яг дээр битэл бид урламаар байна. Зам амтлаг. Дорсон зүрхтөө айлын чиний тухай Доктор Ситив Лимин ноцин хөгөлсөн Яв зүрхэн дайлгүй болж сонсогдох вэ? Данш бусда сонгоо тэр бол энэ царай Харин танарт гэчий хэрвэ зүгээр Энэ хин тох вэ гэсэн өмч бай Би дурлас мар бэн бус тийг айдин Үнсэн смэр бэн Чинатхын чамайг хайрдаж Хайртай гэж хэлч яг чам шиг Дурд баан байж Дурдас болохгүй хайрдаж болохгүй гэн Сүлхийг мэн сэтэглийг мэн датсан охин мэн Хайрдаж хайрдаж шарч мэн Гэлдэж мэн Гэлдэж мэн Яг үсэл зүрхийг мэн Аврааш Лайтохан тусдааш Эсвэл бүгээ далаад Халин хийж мэдээж Шихон шилээж Бустан туслах цэцэг мэн тэврээж Тимээ би чилийг гэж хэлээж Бустан айдал хайрыг надад мэдрүүлээж Зүүн байхандаа Бүтэхгүй гэж айхандаа Зүүхэр сэлхэл зүрхээ байж Болтахгүй юм уу Зүс царайг мэн харахгүй байж Болтахгүй юм уу Ямарч байсан, ямарч байсан Бурхан мэн аврааж Хамгаас тань бэн гэвэл Гүлгал хайкин Надад үгүй ладахгүй Цээчиндээ тэм чиний төлөө Амдрилаа би үүрэн Хагцал үзүүлэх гэнэл мэсгэж үгүй Ахан мэн Чиний төлөө бас өөрийнхөө төлөө Дурсан зүрхтөө айлын чиний тухай Бодол сэтгэлийн минь уцсий Хөвөсөн яв зүрхэн дайл хубот Сосгдох вэ Ганч буста сонгон тэр бомин царай Харин тамар тэчилэн бэдвэ Энэ хэн тохвэ гэсэн Өмчин бэ Би дурус мар бэн Бустин айдин Үсэлц мэ бэн Хилээ тахрал хамтаа алхах ч юм билүү Тэгэл чиний хүрэх болох ч юм билүү Ямар хамаатай юм бэ Царай зүс чинь яаг бүлдэж болох юм бэ Сэтгэл зүрх чинь Чимээг дурлаа талаа зомлон дунаад бүлдэг гэж үү Бүлгүй хайрын дууны бадгийн эзэн байх юм гэж үү Бадарсан бүдгэрсэн зүрхэн дээрээ начин Бадарсан бүдгэрсэн царай зүсээ язвал Тэгэл сэтгэлээ зүрх Гэр чангал тэвэрч үсээ дүүр хайрын гэдгээ мартын It's me bad TV me bad Гараас шинахын чамайг хайрлаж Хайртай гэж хэлж яг чам шиг Дурд бар Yo, thank you very much Энэ сонь дуу чи